За, hi guys. Юу байцгаана? Өнөөдөр би нэг юм баавгайтай тоглоом тоглоод манай дүү нь бол тоглож ирсэн чинь дүү ойлгохгүй, тоглож чадахгүй гараад YouTube үзсэн. Тэгэл би мэдгүй, юу ч хийгээд байгаа мэдгүй. Тэгэл энэ чис байгаа л байгаа л байна. Тэгэл дараа нь Standoff 2 тоглосон баха. Тэгэл анаа би бичлэг хийлээ шүү нэ. Та edit хийн заагаад өгмөг гэж аал хийсэн. Тэгээд ер нь дараа ахиад бичлэг хийж магадгүй гэж бодож байна. Анаасаа асууж аваад тэгээ энэсээ дуудаж байна. Тэгэл юм байгаа л байна да. За, энийг дуусан гутал нь нөгөө Standoff тоглосон би. Энд хоёр дахьтай юм байна гээд. Уг нь бол дэжгүй skin мискинтэй. Тэгэл ингээл яваал эс яваал эс. Бөмбөгийг гаргасан юм аа. Хэд хэдэг гаргаал. Тэгэл ингээл яваал яваал яваал. Чи юм гархаан ингээл гараал. Тэгэл яваад байсан чинь дүү гарсан байсан. Тэгэл манай хажууд туцаад байна. За, тоглосон юм box мокс болдог болно. Манай нэгin page эн дээр болвол subscribe, like аа дараад өгөөрэй. За юу. Дараа оруулна гэсэн нэр. Дараа бичлэг оруулна гэсэн. За, энэ л антын гарч агаад тэгээд дээш олгоод. Үгүй, энэ яагаад байна? Хүй. Яач вэ? А, за, жоохон. Тэгэл ингээл Standoff ороод. Тэгэл ингээл ороод энэ Standoff ыг тоглох гэж шүлжээ унсан. Арай гэж дуусгасан. А, би бас нэрээ энэ чи харуулсан байгаа шүү. Болвол надтай холбогдоод тоглоорой. Хүсье. Тэгээд манай нэг бичлэг одоо edit edit хийх чинь. За, болвол минийхтэй бас like дараал өгөөрэй. Цахилангууд л нэрээ за.